өдрийн эрхэм гишүүдээ, хадагтай ноёдоо, та бүхний энэ өдрийн амраа молон гэж мэдчилье. Улсын хурлын энэ удаагийн бүрийн эрхийн отхон намрын чуулга эхэлж байна. Нийгмийн бухимдал өндөр, сонгуулийн идэвхжил эхэлсэн, иргэдийн хүлээлт ихэж, намрын их ажил ундарсан, үйлчлэлтийн бэлтгэл хангах өндөр хэмнэлтэй цаг үед энэ чуулга эхэлж байна. Монголын улс төр уламжлал шинчилний зааг үе туулж байна. Үндсэн хууль бол Монголын ардчиллын тулгуур багн учир үндсэн хуулийн өөрчлөлт, сонгуулийн шин тогтолцоо, улс төрийн намын шин хууль, улс төрийн цоо шин уур амьсгал, итгэл хүлээлтээр Монгол хүн бүр ирээдүйдээ итгэл найдвар тавин хүлээж байна. Үндсэн хуулийн нэмэлт бүрэн зохиц хэрэгжих ёстой. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бүрэн зохицоор нь амжуулах ёстой. Тогтолцооны өөрчлөлт шинчиллийн үзэл санаа органик процессын хууль болж амьдралд хэрэгжих чухал байна. Олон хуулиуд цаасан дээр үлдсэн байна. Инхээр цаасан дээр үлдэх төдий биш, нийгэмд нийт тогтолцоонд бодит өөрчлөлт авчрах ёстой. Хуучинсаг хөшүүн хаалттай нууцтай дүлийн төр ард үлдэж, эсэргээрээ нээлттэй хурдтай эрт тод ард түмэнтэйгээ ямагт хамт байдаг хүчтэй төрийг төлөвшүүлэхийг иргэд дуу нэгтгэн шаардж байна. Энэ шаардлагын дагуу улсын их хурл шуурхай мэдрэмжтэй ажиллах, иргэдийн засаглах, мэдэх, хянах, хариуцлага тооцох, оролцооны эрхүүдийг баталгаажуулсан олон хууль тогтоомжийг баталсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр дамжуулан иргэдийн мэдэх эрхийг хангах зорилготой парламентын хяналт шалгалтын эрхийг өртгсөн. Хяналт шалгах түр хороо нийтийн сонсгол зэрэг ард түмний хяналт, оролцооны эрхийг хуулиар баталгаажуулсан. Одоо иргэдийн бухимдлыг төрүүлсэн элдв болхай лоорыг төрийн эрх барих дээд байгууллага, ард түмний төлөөлөгчдийн байгууллага, ард түмтэйгээ хамтран хян шалах бүрийн ихтэй усныг та бид тууштай хэрэгжүүлэх ёстой. Босоо хэлбэртэй байсан хариуцлагын тогтолцоо хэвтэй болж, ард иргэд иргэний нийгэм хэвлэл мэдээллийн хамтарсан хяналт, оролцоо, арчлал ил тод байдал дээр тулгуурладаг болсон. Үүнийг одоо бүх шатанд ойлгож хэрэгжүүлэх зөвхөн. Ард түмний оролцоо бол энэ арчлын хэвтэй хяналтын тогтолцооны үндэс суурь юм. Ардчиллын манлайлагч эс зоргийн Монгол хүний саруул ухаанд бий итгэдэг гэж өгүүлсэнчлэн улсын их хурлын гишүүд мань ард иргэдийнхээ чин хүсэл зоригийг мэдэрч ажиллах ёстой. Худал хуурмаг, хулгайл уур тав алхалгүй танигдж илчлэгдэг болжээ. Хууль зөрчсөн ард түмнийхээ боломжийг хулгайлсан үйлдэлүүдэд хуулийн хариуцлага тооцож төрийн бодлого нь иргэдийнхээ хүсэл шаардлагад нийцж ажиллах хэрэгтэй байна. Ингэж чадахгүй бол төр иргэний итгэлцэл алдарна. Монголын төр засаг авилгал хайлахултай тууштайар тэмцээр байгаач үрд үнийн өргс авсан мэт түргэн гарахгүй байна. Хөгжлийн гацааж хуваа ботсон цөөн хэсгийн шоналт үйлдлийн үр дагавар өнөөдөр Монгол төрийн нэр хүндийг удаанаар тогтвортой унгаж баллуурдаж байна. Тиймээс улсын хурлын эрхэм гишүүд та бүхнийг авилгын эсрэг тэмцэлдээ сэтгэл зориг нэгтэйгээр тууштай зүтгэхийг хүсэж байна. Засгийн газрын энэ хүчин чармаалтыг бид дэмжиж ажиллах учиртай. Яг энэ цаг үед нийгмийн бухимдлыг дээдсэгт нь хүргээд байгаа нийслэл хотод одоо 30 гаруй жил ужигрсан асуудлуудыг шалгаж шийдэмгийн шуурхай арга хэмжээ авахын чухал байна. Энэ зорилгоор улсын их хурлын хян шалгалтын төр хороог яаралтай зохион байгуулж газрын наймаа, нийтийн тээвэр, дулаан захилгааны тусгай зөвшөөрөл, төрийн худалдаа авалтыг тойрсон авилга хэлхүүлийн асуудлыг ил тод болгож хариуцлага тооцох ёстой гэж үзэж байна. Эрхэм гишүүд улсын их хурлын нийслэлийн хөгжлийн төр ороо холбогдох байнгаа ороод намын бүлгүүд үүн дээр онцгойлон анхаарч ажиллахыг үүрэг чиглэл болгож байна. Монгол төр сахилах хариуцлагын гүн гажуудалд орсон гэж ард иргэд дүгнэж байна. Та бид өнгөрсөн хаврын чуулганыг авилгын эсрэг чуулган гэж зарлаж авилгын эсрэг үндэсний хөтөлбөрийг баталсан. Монголын эдийн засгийн дүлэмж хэмжээний хохирол учруулсан нүүрс нэгэх тодтолтой иргэний сонсголыг нэн тэргүүн зохион байгуулахыг иргэд та биднээс шаардж байна. Тиймээс хаврын чуулганыг авилгын эсрэг тэмцэх эрхэм зорилгоор энэ чуулганч үргэлжлүүлэх шаардлагатай байна. Шүүх байгуулах тухай хуулиас эхлээч шүүгэл үлээгчийн эрх зүйн байдлын тухай зэрэг хуулиудыг баталж эрх зүйн шинжилгээ гүнзгийрүүлэх шаардлагатай. Шүүхийн тухай хуулийн зарим заалт тухайлбал шүүх тогтолцооны гажуудлыг засах чиглэлээр тодорхой заалтууд хэрэгжихгүй байгаа тайлбараа улсын их хурлд ирүүлэхийг шүүхийн эрхийн зөвлөлөөс шаардж байна. Сахилгын хариуцлагын талаар гажуудсан ойлголтыг нэг мөр засах, хариуцлагын зөв шинжилгээ хийх цаг болжээ.
авилгын суур шалтгаан болох төрийн данхар эрх мэдлийг хөвмж, эдийн засгийн тохиролцоог нэрс багсах бодит хэрэгцээ шаардлага хойшлуулсгүй болсон байна. Бизнес болон эдийн засгийн чухал салбаруудыг дэмжсэн баялаг бүтээгчдийг дэмжих багц үйлийг яарчлан батлуулахар улсын их хурл ажиллаж байгаа. Мөн уул уурхай дагсан хэт уул уурхайн хамааралтай эдийн засгийг цөөнхийн эдийн засгийн эрх мэдлийг хөнгөх нээлттэй кампан болгох аялал жуулчлал хөдөө аж ахуй эдийн засгийн бусад салбаруудыг дэмжих үндэсний үйлдвэрлэлийг дэмжих мал аж ахуй орон гэдгээ сэргээж олонхын оролцоог дэмжсэн уламжлалт дахуудаа суурилсан томоохон хөтөлбөрийг хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага тулгараад байна. Бид задарлаас нэгдэл рүү шилжих түүхэн бодит боломж энэ шийдэлд байна. Монгол улсын мал өсөх тусам малчингүү, бэлчээргүү, цөлжсөн үр ашиггүй, үржил шимгүү эсэргээрээ хор хөнөөлн нөхөж барахгүй хэмжээнд гачралтай гажуулт автагдаад байна гэж одоо дэлхийн дулаарлын талаар дүгнэж байгаа гадаа дотоод эрдэмтэн судлаач дүгнэж байна. Япончууд технологи бол бидний хөгжил гэж тодорхойлоод төлөвлөгөөд төрийн зохицуулалтаар хэрэгжүүлсэн бол израильчууд хөдөө аж ахуйн хөгжлийнх нь боломж хөдөө аж ахуйн хөгжлийнх нь боломж гэж хараад хуулаа өндөр хөгжсөн шиг монголчууд бид ухдаг баялагын нөөц ашиглан ургуулдаг баялагын салбар буюу хөдөө аж ахуйн салбараа босгох цаг иржээ. Ийм энэ бидний тэмч хол салбар биш юм аа. Ийм учраас засгийн газраас хэрэгжүүлж эхлээд байгаа хот хөдөөгийн сэргэлт энэ хөтөлбөр төслийг хөдөө аж ахуйн сэргэлт хөдөөгийн сэргэлтэд уялдуулж хэрэгжүүлэх шаардлагатай. Бид бас дандаа саар биш олон сайн үзэгдлийн эхлэл дээр байна. Эдийн засагт тэлж экспорт түүхэн дээд хэмжээндээ хүрч валютын нөөц 4 тэрбум долларыг давлаа. Дотоодын нийт төтөөхтөн 1 хүн доногдох дотоодын нийт төтөөхтөн 5,000 доллар төрсөн авилгатай их тэмцлийн бодит үр дүн гэдэгт эргэлзэх хэрэггүй. Хязгаарлалт гацаа саадуудыг онцлон заснаар тун ойрын жилүүдэд бид эдийн засгийн өсрөнгийн хөгжлийн гэрч болох болно гэдэгт итгэлтэй байж болох. Бид шин тогтолцооны анхны сонгуулийн их нүсэр битгэлийг базаах болно. Цоошин олон сорилтууд бидний хүлээж байна. Гэхдээ алдаан дээрээ суралцаж сайжруулсан бидний хамтын зүтгэл талаар өнгөрөх эсвэл арчлал алдаан дээрээ суралцах тусмаа олон төгөлдөрших төлөвшөх ёстой. Улс төрийн шин соёл хандлага догтож Монгол улсын хөгжил дэвшлийг хурцсах хүч болно гэдэгт эргэлзэхгүй байна. Цар тахал дайны дараасан он жилүүдэд манай улсын гадаад харилцааны бодлого төв тэгш байгааг турдах ёстой. Олон сорил шалгуурт бид хөрш орнууд болон их дэлхийдээ их тайвныг баримтлах чуулс гэдгээ доктортой тунхагласаар байна. Илт сэргэж эрс итвчсэн гадаад харилцааны олон чухал айлчлалууд үргэлжилж Монгол улсад маань түүхэн боломжууд шинээр бий болсоор байгааг энэ дурдхан зүйтэй баха. Гадаад ертөнцид хүйтэрсэн уур амьсгал дотоод талдаа илүү дулаан байхыг та биднээс шаардаж байгааг хүмүүс ойлгож буй бо. За. Намрын чуулганы нэг томоохон ажил бол улсын төсвийг хилцсэн батлах явдал юм аа. Энэ жилийн төсөв сонгуулийн жилийн төсөв болохгүй байх тал дээр онцгойлон анхаарахыг эрхэм гишүүд та бүхнийг онцгойлон анхаараасаа гэж хүсэж байна. Эрсдэлт нөхцөл байдал дуусаагүй цаг үед болцчгүй тооцоолол бэлэн байх нь та бидний үүрэг. Тиймээс улсын төсвийг батлах хилцүүлэгт туйлын хариуцлагатай хандахыг уриалж байна. Анх удаа төсөв хилцүүлгийн өмнө Монгол улсын ерхий сайд бүх аймаг орон нутагт ажиллаж иргэдийн оролцоотой төсвийн хилцүүлгийн эхлэлийг тавьсан. Одоо энэ төсвийн хилцүүлгээ бид үрд үнтэй бодиттой болгож сайн төсөв батлахад анхаарах ёстой. Эцэст нь Монголын нийгэм амьд хэв шинжээр сайн тал руугаа өөрчлөгдөж байна. Иргэдийн оролцоо өгтөгчж, шүүхэл үлэгчэд олширн нийгмээрээ буруу болохыгаа шүүн хилцэж, худал хуурмагт орон зай үлдээлгүй шахаж байна. Арчлын сайн тол ил тод байдлын үр дүн бол энэ. Гэхдээ бид бас орчин үеийн технологийн 4-р хувьсгалын үед нөлөөлж байгаа сөрөг нөлөөллийг ч гэсэн бид мартах хэрэггүй. Энэ бүхнийг нэгтгэн харвал хөгжих үндэстний амьд сайн шинж яхах аргагүй юм байна. Цаашид та бидний шүүмжлэл үл ойлголцол дундуур хилэлцэн батлсан олон хууль цаг хугацааны шалгуур тодрон хэрэгжиж Монголын хөгжлийн хурдсуур болно гэдэгт бүрэн итгэлтэй байна. Нийгэмд оюун санааны хөгжил өөрчлөлт хурдтай явагдаж бурууга дүгнэж зөвөө чиглэж буй энэ түүхэн цаг үед эрхэм гишүүд та бүхний саруул ухаан мэрэгэн шийдвэр онц бодлого зөвийн төлөөх зориг шийдэлд тань итгэж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлын 2023 оны
намрын ээлжит чуулганы ажиллагаа нээсдгийг мэдгдэе.